Батболог сайн хүүгийн Ганбатар гэсэн гурван намын нэр дэвшигтээс тодорхой юм аа. За эрдэсийн тухайд бол хөндөн ярилцах сэдв бол мөн байдаг. Аливаа сонгуулийн хамгийн өндөр хуваар сонгогдсон үүсгэсэн өнгөрсөн сонгуулиудаас харахад бол багцын баг байсан байх. Тэгээд хоёр дахь ерөнхийлөгчийг тодруулах 1997 оны сонгуулиас ирээдүйн 60-80% сандар сонгогдсон. Түүнээс хойш ерөнхийлөгчийн сонгуульд ялагстын саналын хувь буурсаар 2013 онд олсон. Тодорхой бол 2001 онд багцын баг нь 5113% сандар ялагд байгуулж байсан бол 2005 онд намрын 5344% сандар авсан. За 2009 онд цахилгийн хэмжээнд 5124% сандар авсан. За харин улмаар 2013 онд одоогийн ерөнхий цахилгийн хэмжээнд 1.5% харахад сонгуулиас сонгуулийн хооронд ялалт байгуулж буй нэр дэвшигчдийн сандлын хувь 1-2 хуваар буурч байгааг харж болох юм. За үүнээс үзвэл 2013 оны ерөнхийлөгчийн сонгуулийн за ялагч өн бол за хуульд заагдсан сонгогчдын сандлын хувь хүрсэн боловч арайхийн хүрсэн гэхээр тоо баримт харагдаж байна. За тэгэхээр 5-р ерөнхийлөгчийн тодруулах 7-р хуулийн сонгууль өмнөх сонгуулийн төсөлд дараа 3 нэр дэвшигчд санд хуваагдвал дахин санд хураалт болох бүрэн эрсдэл бий юм аа. За үүнтэй ижилхэн ерөнхийлөгчийн сонгуульд саналаа өгөх сонгогчдын эрсдэлч тогтмол буурсаар байгаа нь өнгөрсөн болсон сонгуулийн тоо баримтаас бол харагдаж байна. За ерөнхийлөгчийн сонгуулийн тухайд нийт санал өгөх эрхтэй сонгогчдын хувь буурсаар байгааг бол дараах тоо баримтаар харуулъя. 1993 он